Тэнгэрийн тунгалаг зэрэглээнд болжмор жирэгжил байвал би амьд явна. Тэр шувуунд би хачин их хайртай. Тэртээ уулын хормойд ой шуугижил байвал би амьд явна. Тэр эгшигэнд би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Хээр талаар морьтой хүн таваргаж л явбал би амьд явна. Тэр бараанд би хачин их хайртай. Хэдэн унаг голын зүлгэнд тоглож л байвал би амьд явна. Тэр амьтдад би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Өвөлжөөнөөс намрын хяаг ханхалж ил байвал би амьд явна. Би тэр үнэрт хачин их хайртай. Өвлийн шуурганд урууцсан мал бүрэн хонж л байвал би амьд явна. Тэр баярт би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Хаврын үдэш гадаа бороо шивэрч л байвал би амьд явна. Тэр шивнээнд би хачин их хайртай. Харц хөлчин амраг цээж налаад сууж л байвал би амьд явна. Тэр амьсгалд би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Тоон эртний бор гэрт гал шаргалтж л байвал би амьд явна. Тэр амгаланд би хачин их хайртай. Толгодын намжаа оройгоор зам зурайж л байвал би амьд явна. Тэр аниргүйд би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Аялгуу содон монгол үгээр хүмүүс ярьж л байвал би амьд явна. Тэр хэлэнд би хачин их хайртай. Ариун мөнх монголоор дэлхий дутаж л байвал би амьд явна. Тэр оронд би хачин их хайртай. Хайраар би амьдардаг аа. Би цуг орчлонд мөнх амьдрах шалтгаантайдаа би яагаад ч үхэхгүй..